6 1. 6 5 6 5. 6 6 8 6 8. Ямар ядаргаатай юм бэ? За нэг л удаа гурвуулаа хувааж шүү. Okay. 6 7 гэж яах юу? Нэг л удаа гурвуулаа хувааж идэнэ шүү. Нөр хооны гурван хүн ч ганц будаа хувааж 6 7. Бидний живэх гоё гэж зол байцны хэлсэн юм. За, би ажлаас тарлаа. Би ави, би ави, би ави, би ави. Яг намайг ажлаас Эмэгтэйчүүдийн хийдэг хүмүүс би авъя гэдэг юм. 6 1. Өө, чиний бичлэг. Okay. Чиний бичлэг. 6 5. Okay. 6 7. Okay. 6 5. Okay. Яа, бүр ядарч өглөө. За, би явж амарлаа. Одоо дахиад хэн ч үйлчлүүлэхгүй шүү. Хаах гэдэг дээр нь тавьцаа явлаа. Би одоо тоглож эхлэх болно. Миний тогооч болж бас сонио ингээд намайг ямаа хийх гэж байхад ингээд би 6 1 6 5 6 7 6 9 гэд хэлээд байхад тэгээд дараах цаг нь болоод би ингээд явж байлаа. Тэгтэл баахан олон хүмүүс би ави гэж хашгирдаг намайг явах гэж байхад би ажлаасаа тараад дандаа яддаг болохоор дандаа кино үздэг байгаа. За, ингээд бичлэг дуусч байна. Одоо бүр 2 сар Йоо. болж ингэж бодох юм тий. Йоо, би сая кино үзтэл би гараад идэм да. Бүр аймар тонсон харсан уу? Йоо, part 2-ыг хийхийг хүсвэл лайк, subscribe дараарай. Баяртай..